Эрхэм жолооч таны анхаарал автомашины амортизатор болон гоёл чимэглэлийн худалдааг танилцуулж байна. Манайд бүх төрлийн автомашины амортизатор болон гоёл чимэглэл зах зээлийн ханшнаас хямдар борлуулагдаж байна. Таны авсан сэлбгийг газар дээр нь үнгүй солихоос гадна хөдөө орнуудгаас сахиалга өгсөн тохиолдолд унаанд тавьж өгнө. Ингээд жолооч тав хүнд хайгийг дуулгая. Таван шарын залуус ороолоос чигээрээ яваад Эко Ойл шатхуун түгүүг станцын ард Улаанбаатар эмпгэс авто худалдааны төвийн 132 дугаар павильонд байрлаж байна. Харилцах утасны дугаар 8810518291 0202 0300.